Йоо, юу цаа борсон да. Өнөөдрийн хайрцаг тэврэлтийн бичлэгээр болонгуут Glowing Stone гэдэг хайрцаг зарлаж байна. Энэ болонгуут 77 үнэтэй байна. Тэгээ баахан нөгөө Fade Made Gamma Doppler-тэй хайрцаг байх шиг байна. Тэгээ дотор нь юугаар танилцъя, хэдүүлээ 100 зарлаад дөрөв battle хийгээд тэр ашигтай хоёр алдагдaltaй орцгаая. Like it. Glowing Stone 70 доллар. Хамгийн үнэтэй нь болонгуут Butterfly Gamma Doppler Phase 1 70 долларыг 2800 болох боломжтой. Talon Sapphire-ийн хэмтэн мэт юм. Би Talon Sapphire-ийг дор хаяж нэг юм 5 6 мянга гэж боддог байсан. That's weird. The Karambit-тэй, Bayonet Emerald-тай, Fade-тэй бараг 4 мөр skin. Okay. Бид нар 100 зарлахад болонгуут 7000 доллар хэрэгтэй. 7000 байна. 100 задлаа. Одоо Royal унагаах хэрэгтэй. Бид нар нэг дэлгүүртээ 350-ыг үрж байгаа. Тийм болохоор бид нар одоогийн байдлаар алдагдaltaй байгаа л байна. We need Royal. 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 За яг вэ. Давгүй Royal нэм байна яг үнэндээ. 100 доллар унаж болох байхад 600 долларын Royal унагалаа. Би 115-ыг задалсан зөв үү? Үгүй 65-ыг 115 л гэсэн ойлгож байна. Oh, again Royal. Back to back. Байсангүй. За specialist fade харагдаж байна. Double Royal! Double! За 100 6300 7000 бид нар 6300 болголоо. 10% алдагдал. Okay. Энээс giveaway damage те. Одоогийн байдлаар 1 2 3 4 5 6. Үгүй хэдэн giveaway таа. За 10 giveaway таа. Энэ нь giveaway-ний тоог нь 10-аар нь байлгана. За дараагийн бичлэг дээр giveaway за. За саяхи Joker задалж үзнэ. Одоогийн байдлаар 10 giveaway байгаа юм чинь giveaway хийхгүй энийгээ зараад Joker нь аймар үнэтэй л байгаа хта. 6000. Үгүй 6600. 20-ыг задлахад болгоод 12000. Ингээд 3000-аар задлахад ёо 3000-аар задлаад нэг нь унахад ашиггүй юм уу те? Энэ жоохон онцгүй л Joker ах шиг. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Royal please. Бо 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 бо. 300 доллар авлаа. 3000-аас нэг ч royal-гүй. За хоёр royal. Үнэхээр тэнэг ёо юу хийчихээ би? 12000 хэд болох ч юу? 7000? Шал тэнэг royal байсан. Тэгээд одоо яа за. За. Юу ч хэрэгтэй. Би нэг ийм галзуу юм хэлээ. Зүгээр сологоор дөрвүүлээ баталтаад би дөрвөл ингэ шагаад мөнгөө дөрөв тех үсгээд байгаа. That's the plan. Зөв. Зөв. Буруу. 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 Хогнон. Oh my God. Нэхнэ. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд тусалсан Кезакт баярлалаа. Кезак дээр та бүхэн 24 цаг тутам үнэгүй хайрцаг задлах боломжтой. Мөн өөрт байгаа skin ээ илүү гоё skin ээр сайжруулаад авч болно. CDS кодыг ашиглан 20% урамшуулал болон 1 доллар үнэгүй аваарай. Мэдээж CDS кодыг ашигласан хүмүүст giveaway байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Come on, Royal. Give me Royal. Give me Royal. Give me Royal. Тав үржил авчлаа. Дахиад шана. 50% зээл авч чад. Royal, Royal. Одоо хүсч амар зүгээр л Royal штэ. Give me Royal, Royal, Royal. Fine зүгээр. It's fine. Одоо Royal. Give me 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 Royal. Ямар муу батлаа ба. Юу вэ? Тэгээ 6000-аар ороод 3 хүнийг 25% магадлалаар яснаа хоёр ч нугалж чаддаггүй шээс тэ. Хохин түв. Одоо би ялна. I win. 3 дараалж хэдэн USD биз дээ. 25% магадлалтай юм дээр те, одоо дөрөв дөрөв үзэхэд нэг ялна сте. Тийм дотор хоёр уналаа. Окей. Үнэтэй дүр ойл уналаа. Үе. Хоёр ойл унагаас өмнө дахиад ойл унагаач. Тэгээ Force дээр бүр байхгүй. Надаас бусд нь Royal унадаг хорвоо юм уу? Oh my god. Аа за, баяртай. Йоо, яач вэ? Дараа би дараагийн үнэтэй хайрцаг задалж чадахгүй байна уу? Наригч бас. Дөрвөн батал дөрөв авсан шүү дээ.